Гар утсандаа 4G сүлжээ тохируулах заавар. Хэрв та гар утсаараа интернет орохдоо 3G сүлжээг ашигладаг бол дараах тохиргоог хийнү. Huawei брендийн гар утас. Settings доторх Wireless and Network зэсийн Mobile Network хэсэг рүү орно. Энд Preferred Network Mode хэсгээс 4G, 3G, 2G Auto гэдгийг сонгож 10 дахин өндөр хурдтай 4G сүлжээг ашиглаарай. Мөн таны гар утас болон SIM карт 4G технологи дэмждэг хэсгийг Mobicom цэгийн вэбсайтын интернет хэсэгт утасны дугаараа оруулан шалгах боломжтой.